харагдах цэнхэр хязгаары. Хоромхон зур тулаад ирлээ, цээжин дотор баяс өтрөө. Зорсон газраан дахиад ирлээ, зорчих жолоо тэвэрдэж явхан. Жолооч бидний жар хитгдих үлээс онц тэвэрчиг миний бахарха. Хотыг ойртулж хоёрыг уулзуулда, ховрхон тавилын энэл юмшуу. Хүн олныхоо итгэлээр чигүү залаад хүрээд ирлээ. Аврах хүдгэн чолоодж явхан, ави хүүгэн чаргал байдгаа. Удун талаараа шуугулж явхан, уран зориг минь бадурч байд. Оо, миний хүү Баян Мөнхөн Минтрас компанид 15 жил хот орнын жолоочор явсан. Тэгээд түүгийнхаа бурхан болсон үүдээ зориулж энэ төлөгийг өгсөн юм аа. Тэгээд энэ төлөгийн хүүдээ гэдэггүй Монголын сайхан бүх жолооч нарт зориулсан юм аа. Тэгээд хүүдээ би дуун цасал өргөж дуун сургах болсон да аав. Зэрэгсэж амьдраа хүмүүн, дээрээс биднийг харж жаргаж яваараа өрмөн. Дивачингийн оронд жаргаж яваараа хүмүүн, дөрвөн сайхан хүү ханиа харж хамгаалж яваараа. Аюул төвчин дарээд аваа девч хөтэй хүүгийн минь аварч чадаагүй үлдсэн аавгаа хүмүүн уучлаарай.